юу сайн мэдэхгүй юм. Би энэ хүнээс ингэ сонсчоогүй, судалгаа бодлоо ч үзчихээгүй. Хөөрсөлж штэ. Чи одоо айг туу хараад чи зүгээр ийм штэ. Одоо чи бид хятадчуудын сайнд л одоо гэнзээ. Дундаа арх хийж хувааж байгаа монголчууд ялах ёсгүй очиад угаа зодж байгаа. Тийм тэнийг заяа. Тийм байх ёсгүй байхгүй. Өнөөдөр Монгол чамшиг өмнө за жишээлбэл оюун санаагаар хятадтай үлдгийг гэж ярьж байгаа за зөв зөө. Бид тэр үүсэхгүй. Тэгэхээр бодвол монголчууд тийм байх ёсгүй гэдээ архиж хувааж очиод тэнийг юм шиг хүмүүсийн ажиллаж байгаа газар зовлоод хожоо үнзээ зодоод битээж байгаа. Тэгээ өөртөө яаж сэтгэл аваа гэж байгаа. Энэ тэнийг байгаа. Энэ тэнийг л Яг нэг Монгол яг Жог тийм сонир хүмүүс. Тийм шүү дээ. Угаасаа тийм шалтгаан байгаа байхгүй юу? Манай монголчууд бусдын доор орох хүсгүй, манай монголчууд сайн юм гэнт хүмүүс ингээ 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 ярьлаа зөө. Тэгээд хожоо хүн тэдний дээлж чи манай галзуу нутаг дээр гээд очиод агтад угаад тийм хүмүүс байна гэж ярьж байгаа болохоор би Наад ганц юм асууя. би тийм хүмүүс гэж яриу чи ямар тийм. Ганц юм асууя. Наад чинь буруу юм. За та хоёр болохоор ингэж байхгүй. Чи монголчууд ингээ бүгдээр ингээ ярьж байгаа болохоор бид хоёр шиг сайн хүмүүс ингээ нусаагаад байна ингээ та хоёр иймэрхүү байдлаар ууж хамаагүй. Би айгуу айгуу яхсан дэрүүний тэр Монгол Монгол идэв хүлээж ярьж биш гэж.